ойлгохдоо 2010 оны нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг хэрэгжилтийг ярьж байгаа гэж бодож байгаа л да. Тэгэхээр энэ сайд нар асуултандаа хариулахдаа шигс одоо хийж байгаа юм аа яриад. Бид 10 онд яг юу хийсэн, төлөвлөсөн тэрийгээ л ярих хэрэгтэй шүү дээ. Тийм учраас энэ 10 оных нэмийг хүмүүсийн асууж байгаа асуултанд тодорхой хариулахгүй бол болохгүй юм л да. Баттуулга сайд бол одоо хийж байгаа гэж яриад байгаа юм. Би бол 10 онд хийсэн ажлаа яриач гэж байна. Тухайлбал юм бол энэ дээр ингээд харж байхад бол хүнсүдэй аж ахуйн яамны суу мах газар тариалан зоор агуулах хадгалал нэвтрсэн юм юм дээр бол биелэлтэн дээр бүгд наймт хятад улсын тусламжаар хэрэгжнэ гэж бичсэн. Өнөөдөр 2011 оны 6 сарын 9-ний өдөр шүү дээ. Тэгээ одоо гэрээ хэлцээр хийх гэж ярьж байгаа юм ийм хэрэгжилт болоод бичээд байгаа юм аа дараа. Тэгэхээр энэ засгийн газараас би асуухт нь одоо ингээд эн чинь засгийн газар 80.8% гэж байгаа. 80.8% биелэл. Үндэсний аудитын газрын тооцоог ингээд үзэж байгаа нэг 60 орчим хувийн биелэлт. Ажлын хэсэг дамб очир гишүүний одоо ажилласан ажлын хэсэг нь 32% биелэлт. Тэгээ эн чинь одоо тэгээ энэ гурван биелэлтээ юм чи одоо юу гэж ойлгож одоо үзэх юм бэ? Тийм учраас би бол засгийн газрыг энэ 80.8%-ийг худлаа гэдгийг хэлж байгаа ч гэж байна. Яг гэвэл засгийн газрын буруу гэхээсээ илүү нөгөө мөрөөдлийн жагсаалт гэдэг шиг дам бочир гишүүн тийм нэг тодорхойлт хэлээд байгаа юм да сүүлийн үед. Тэгэхээр ингээд баах юм оруулчихдаг. Тэгээ тэрнийхээ хэрэгжүүлэхгүй юм аа бол үнэхээр ийм ийм зүйлээс болоод хэрэгжүүлж чадаагүй буруу зүйлийг оруулсан гэдээ ингэж ажил хэрэгч яриа үсэхгүй бол ажил хэрэгч яриа үсэхгүй бол ингээд гурван биелэлтэн дээр ч одоо юу гэж ойлгож ярих юм бэ? 32%, 60%, 80.8% гэд. Тэгэхээр энийг одоо би засгийн газрын одоо хөрөл батар сайдаас байдаг юм уу? Хин баяр цогц сайдаас асуумаар 80.8%-ийг тодорхой хэмжээгээр одоо юу гэдгийг нь хэтэрхий одоо давуулж тооцсон тооцоо мөн үү? Тэгэхгүй бол энэ үнэхээр ингээд уншаад байхад би одоо салбар салбараар уншиж байхад 30 40 50 60% биелэлтэй л байна шүү дээ. А эднээс нь буруу гэдээ би дахиад хэлж байгаа юм шүү. Тэгэхээр энэ үндсэн чиглэл дээр хилцэж байгаа үед нь сайд нуранд хагас тутаа орж ирдэг. Хилцэж байгаа үед нь. Яг одоо 10 оны төсөв хилцэж байгаа юу үндсэн чиглэл хилцэж байгаа үед нь тодорхой сайдууд нь орж ирдэг. Яг одоо 12 оны үед нь бол энэ нь болно болохгүй гэдэг асуудлаар өөрснөө тодорхой оролцож энэ үндсэн чиглэлийн чиглэл шиг чиглэл болгомоор байгаа юм аа. Тийм учраас дам боч юу сайд засгийн газараас асуулаа зөв Ардна дарга дам бочор одоо дарга хоёроос асуумаар байгаа юм. Энэ 32 60 гэдгийг одоо юу гэж ойлгож байгаа юм бэ? Тэгэхээр би одоо гурван тоог ер нь энэ хүмүүс өөр өөрснөө та нар хамгаалж чадах уу? Тэгэхгүй одоо эн чинь ер нь үндсэн чиглэл ер нь утга учир алдсан юм болоод шүү дээ. А энийг ингэж ярьсан нь бол ач холбогдолтой. Ингэснээр дараагийнхаа үндсэн чиглэл дээр үүдэх ажил хэрэгч үндсэн чиглэл бол болох ёстой. Энэ удаагийн үндсэн чиглэлээр энэ аудитын тэр оруулсан учраас энэ сайдууд нь овоо орж ирээд юм сонсоод хариулаад байгаа. А ингэж л ажиллах ёстой. Ингээд ер нь бол энэ удаа энэ хариуцлахгүй ажилласан хариуцлагын одоо тогтолцоо дээр анхаарах ёстой. Тухайлбал бол би дам бочор гишүүн Ардна дарга хоёроос аль яам хамгийн их одоо үндсэн чиглэлээ хэрэгжүүлээг байна вэ? Худлаа энэ төлгөөг гаргаж биелүүлсэн бай. Биелүүлснээр тооцож үзсэн байна уу? Энийг харьцуулж үзсэн юм байна. За, дан бочор шүү хариулъя. За, дараа Курл Батар сайд. Яг энэ үндсэн чиглэлтэй холбоод нэг халуудуулаад улсын хурлын тогтоол гарч байгаа юм. Тэгээ энэ ажлын хэсэг байгуулад нэгээд би ахлаж явсан ажилсан. Тэгэхээр энэ тогтоол дор одоо бид нөмөрөдлийн жагсаалт мөхцөлтөө энэ гаргаж явахгүй тулд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тоо хуулийн төсөлнөөр бол боловсруулаад бэлэн болцсон гэдэг. Одоо үндсэндээ сан газраар энэ 7 хоногт орж байгаа гэсэн. Ирэх 7 хоногт. Ингээд энд ороод ирэх юм бол одоо энэ мөрөөдлөнг гэдэг юм уу замбрааг оруулж идэгнүүд нь хайрцангуй цэгсэрх юм байна гэж би ойлгоод байгаа юм. Тэгээ ямар сандаа бид нэ энэ 7 сарын 1-ний дотор улсын хурл өргөн мэдүүлээ гэд тийм ээ өргөн мэдүүлээ гэд хугацаа зааж өгч оруулж өгч байгаа. Тэгээд намрынхаа чуулгандаа яд хилцээд явъя гэд нэгдүгээрт нь
хоёрдугаарт нь одоо яах вэ гэхээр бидний энэ дээр бас оруулаад тавьсан байна л да. Зүгээр ховлж биш. Бодит үр дүнд нь суурилсан арга одоо аргачлал шилжээд яг хэдэн хувь гэхээсээ илүү ямар ямар бодит ажлуудыг хийгдсэн бэ гэдгийг бол энэ дээр дүн шинжилгээ хийдгэн дэр байя гэж ийм саналаг бас оруулж өгч байгаа. Гуравдугаарт нь яг хөө засан газард байж байгаа дотоод энэ аудитын байгууллагууд нь бас нэг сайн ажиллаач гэдэг талаас эдний ажлыг сайжруулж өгөх хэрэгтэй байна гэдэг талаас бас ийм бас энэ тогтоолын төсөл бол ийм заалт орж иж байгаа юм аа. Тэгээ би эцэст нь дөрөвдүгээрт нь хамгийн гол юмнуудыг хэлж нэг юм хэлж өгч байгаа юм нь юу гэхээр бол төсөв мөнгө нь тосгодаагүй байхгүй тийм ээ. Төсөв нь байхгүй. Төсөв тосгодаагүй. Нэг жил хийхгүй 4-5 жил хийх ажлыг бол тухайн жилд нь тэгвэл эрмэлж оруулж ирэх гэж байгаа байхгүй. Энэ жил зөвхөн зураг төслийн ажлууд нь хийнэ. Энэ жил зөвхөн одоо юу гэдэг барилгын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлнэ 20% та явуулна гэдэг юм уу. Ингиж оруулж ирэхгүй болохоор ердөөс одоо хувьлал гаргаад ирэхээр та аудитын яриад байгаа 30 эдгээл 80 эдгээл энэ төр ийм тоо гарч ирээд янз янз яриад шүү дээ. Нэг 80.8% гэж нэг тоолоод нөгөө төр 30% гэж нэг тоолоод энэ төр ингээд ийм учраас ирсэн дараагийн 12 оны одоо нийгэм эдийн засгийн энэ арга юуг бол төлөвлөж өгөхдөө энийг бол маш сайн анхаарах хэрэгтэй байна гэдгийг бодож байгаа. Ердөөсөө хуулиндаа бол заасан байгаа шүү дээ. Нийгэм эдийн засгийн төг одоо тэр би юуг тогтно одоо чиглэлийг бол заасныг дагуул ердөөсөө зөвхөн улсын төсөвт бол тэр хөрөн мөнгөний төсөвт нь суулгаж өгч яах гэдэг бүр ингээд заацсан байхад манайхан яаж яах нөхөр ердөөсөө тэрийг бол төсөв нь бол тусдаа нийгэм одоо энэ эдийн засгийн нийгмийн чиглэл нь болохоо бас тусдаа юм шиг нэг ийм аягаар яваад байгаа байхгүй юу. Нийгэм эдийн засгийн чиглэлдээр нь байж байгаа тэр зүйлүүдийг төсөвт нь бол яг тэрний дагуу төсөөж өгөх тэгжээ төсөө барьж орж өгөх хэрэгтэй гэж сангийн сайд нь бол байцхад бол яг тэр хуулийг бол мэдчихэж байгаа байх. Яг тийм залтай байгаа байхгүй юу. Тэгм учраас 12 оны нийгэм эдийн засгийн нийгмийн энэ юм гэдэг нь төлөвлөлтөө бол их зүг бодож хийж орж ирэхгүй болохгүй байх гэдгийг бол харагдаад байгаа маа. За баярлал. Гүрлээ. Гүрл Батарсан. За тэрвч тав гүшүүний асуултанд хариулъя. Тэрвч тав гүшүүний хэлж байгаа зарим саналтаа санал нэг байна. Ягаад вэ гэхээр үндсэн чиглэл төсөв 2 батлагдахтаа энэ 2010 оны үндсэн чиглэл 2010 оны төсөв батлагдахтаа бол хоорондоо уялдааг батлагдсан. Ягаад вэ гэхээр 2010 оны үндсэн чиглэл төсөв 2-ыг хийхдээ зэрэг хамтдад нь батлсан. Нэг хэсэгт нь үндсэн чиглийн хэлцүүлэг яваад эцсийн хэлцүүлэг батлагдах төсвийн эцсийн хэлцүүлгээр бараг нийгэм зэрэг батлагдсан байна. Инхээр эмэрийн хоорондоо уялдааг хангах чадахгүй байсан. Харин 11 оны үндсэн чиглэл төсөв 2-ыг бол салгадаг байхаар ингээ хуульчлаад өгсөн байна. Үндсэн чиглэлийг нь болохоор хаврын чуулганаар батлагдаг, төсвийг нь намрын чуулганаар батлагдаж хийгээд өгсөн учраас үндсэн чиглэлийг одоо хэрэгжүүлэхин тулд төсөв санхүүгээр нь баталгаажуулж өгөх ажлыг бол ингээ хууль эрх зүйн орчноор нь хангаж өгсөн учраас энэ 11 оны одоо үндсэн чиглэл амун цаашид батлагдах энэ үндсэн чиглэлүүд бол бодитоор хэрэгжиж явах ийм үндсэлтэй болох юм аа. Яг 10 оны үед бол бид нар бол аль аль талд энэ асуудлыг ярьж хагаад энэ хуулийг өөрчлөхгүй болохгүй байна гэдээ өөрчилсөн. Энэ нь одоо иймэрхүү зүйл цаашд бол баг гарах боломжтой гэдгийг би хэлмээр байна. За хоёр дахь зүйл бол энэ 3 янзын тоо хэлээд байгаа. Засгийн газрын 2010 оны үндсэн чиглэлийг бол засгийн газрын үнэлгээтэй 80.8% таа гэдэг хийсэн энэ үнэлгээндээ бид нар итгэлтэй байгаа. А нэг 61% гэдэг зүйл яригдчих байгаа. Энэ нь болохоор нөгөө 2008-аас 2012 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлтийн хувь байгаа маа. 61% та. Энийг бас гаргаж үзсэн. А тэр 32% гэдэг бол яг 2010 оны бүрэн хэрэгжээ дуусчихсан байгаа арга хэмжээнүүдийн хувьд 32 шүү. Бүрэн хэмжээгээр хэрэгдсэн. Одоо хэрэгжээ явж байгаа юм арга хэмжээнүүд бас байгаа. Үүний хувь бол оруулаагүй юм байна. Тэгэхээр үндсэн чиглэл дотор бол яг батлагдахтаа яг тэр ондоо бүрэн хэрэгжих арга хэмжээнүүдийг бас цаадаг. А заримыг нь эхлүүлдэг, зарим нь хэрэгжээд одоо үр дүн жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа ч юм уу 3 жилийн дараа гарах
ийм арга хэмжээнүүдийг бас оруулж ирж баталж өгдөг. Тэгэхээр саяхан таны нэрлэлдэг тэр 32% гэдэг бол бүрэн хэрэгжээд дуусчихсан арга хэмжээний хувь бол 32%. Бусад нь одоо хэрэгжээ явж байгаа зүйлүүд байгаа гэдгийг хэлмээр байна. 80.8 гэдэгт бол итгэлтэй байгаа. А ер нь бол энэ 2010 онд бол засгийн газрын хувьд бол олон жил чухал асуудлуудыг эхлүүлж хийсэн. Тэр хүний хөгжил сангийн тухай хуулийг гаргаж бодитоогоор хэрэгжүүлж эхэлсэн, шинжилсэн, бүртгэлээ хийсэн, шин бүтээн байгуулалтын бодлого, төмөр замын бодлого, энэ бүх бодлого асуудлуудыг хэрэгжүүлэхин тулд хөгжлийн банктай байх гэдгээ хууль эрх зүйн орчныг нь хувь тангасан хөрөнгөний бирж гээд олон олон одоо эрүүл мэндийн тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хууль зэрэг боловсролын шин тогтолцоо хангах зэрэг олон олон ажлуудыг бас хийж эхлүүлж чадсан гэдгийг бас бид нэр хэлмээр байна. Бүгднийг хийж амжуулахад бас нэн өгөөлхөд цаг хугацаа бол ордог. Тэгэхээр та бүгд маань бас их хурлын гишүүд олон талаас нь бодож ээж мэдлэгөө өгөх хаа гэж итгэж байна. За. Ардна. Дараа харуулъя. А тэрвэж тав гишүүний асуултанд хариулъя. Энэ анх удаа аудит хийж байгаа их нөсөр хүнд аудит юм байна лээ. А засгийн газрын үйл ажиллагааны засгийн газрын Монгол улсын эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийг дүгнж байгаа одоо аргачлал нь бол засгийн газрын 2010 оны 11-р тогтоолоор батлагдсан яам болон аймаг нийслэлийн засаг даргын хамгийн газрын үйл ажиллагаанд хямд шинжилгээ хийх үр дүнг үнэлэх журам гэдгийг одоо баримтлаж байгаа. За энэс өөр одоо баримтлах журам бол одоогоор алга. Гэхдээ энэ аргачлал нь болохоор засгийн газар үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх төлөвлөгөөнийхөө биелэлтийг яам агентлаг засаг даргын хамгийн газруудаас авт дүгнэхэд бол зохимжтой тэрэнд зориулагдсан. А харин улсын их хурлын төвшөнд энэгээр дүгнэхэд бол бас тэр бүр тохирохгүй байна. Тухайлах юм бол одоо дээд чатны байгууллагад нь өргөн барьсан байх гэсэн шалгуураар бол агентлаг бол яамандаа өргөн барьцгаа дээд чатандаа өргөн барьцсан гэд одоо өндөр оноо авд. Яам засгийн газарт өргөн яам нь бол засгийн газарт өргөн барьснаа одоо бас дээд чатандаа өргөн барьсан гэд биелэлтэ гаргадаг. Ингиж байгаа. Харин улсын их хурлын төвшөнд үнэлж дүгнэхэд бол ингэж дүгнэхэд бол боломжгүй бөгөөд одоо гагц улсын их хурлд өргөн мэдүүлсэн төслийг л дээд чатны байгууллагад нь өргөн мэдүүлсэн гэж үзэхээс өөр аргагүй байгаа. Тиймээс бид одоо энэ аргачлалыг бол баримтлах боломжгүй байгаамаа. Их хурлын төвшөнд дүгнэхэд бол энэ аргачлалыг одоо баримтлахад боломж муутай байна гэж үзэж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар хүн үд цаг хугацааны хувьд бол одоо бас их шаху байсан. За тэгээд үзэхэд бол бид энгийн аргачлалаар үзэхэд бийлсэн гэдэг нь бол 32.1%. За хэрэгжиж байгаа нь одоо 64. Хэрэгжээгүй нь бол 3.4 гэж ингэж одоо 3 болгож үзэж болохоор байна гэж ингэж үзсэн юм аа. За энэ хоёр дахь асуудлын хувьд бол ямар яам сайн бийлүүлж юу ямар нь одоо дээгүр байна уу гэж байгаа. Тэгэхээр үндсэн чиглэлийг батлахтаа бол яамчлаагүй байгаа юм. 6 бүлэг болгоод салбар чиглэл болгоод тэгээд тэрийг 35 зорилт болгоод тэгээд тэрийг 474 зорилт болгоод ингээд хийцэн. Тэрийг хэрэгжүүлэх 1039 асуудыг төлөвлөгөөнд тусгаад ингэ явж байгаа юм. Тэгэхээр энэ 6 чиглэлээс бол хамгийн өндөр хувьтай биелэлцэн гэвэл засаглал эрх зүйн шинжилгээ гэдэг бол чиглэл нь бол 45% ядуур биелэлтэй. Ядуурлыг бууруулах хүний хөгжлийг хангах гэдэг нь бол 30-34.5. За байгаль орчин бүс нутгийн хөгдөөгийн хөгжлийн бодлого нь 34% Энэ 3